байгаль цаг үеийн хатуу ширүүн нөхцөлд мал өсгөн гэдэг малчин үнээс асар их хөдөлмөр твжээр олон талын мэдлэг ухаан шаарддаг үлээ. Улсын аваргын алдар хүрсэн малчдын бас нэг давуу тал нь өвөг дэдсээс өвлсөн малч ажилсаг чанар байлаа. Энэ жил Булган аймгаас төрсэн аваргуудын дунд ахトゥ 3 аварга төрснийг ажилсаг дэдсийнх нь өвлүүлсэн их эрдэм гэж нутгийнх нь дүгнэж байна. Булган аймгийн Сайхан сумаас төрсэн улсын аваргын малчин Лавгсрын Баасан дамнаар төрсэн ихчлүүлсэн хүүхдүүдийн хүүхдүүд бол Булган аймгийн Бугт сумаас төрсэн улсын аварга тариаланч Бат Эрдэнэ Лавгсрынар төрсэн ахトゥлсийн хүүхдүүд юм а. Эдгээр аваргуудын аав ээжүүд нь сум орнотод ажилсаг хөдөлмөрчөөрөө нэрд гарсан хүмүүс байснаас гадна Лавгсрынгийн аав нь аймгийн аварга гадуурчин, ээж нь аймгийн аварга сайлчин байжээ. Тэд өнөөдөр улсын аварга эрхэм цолны эзэн болсон аав ээж нь багаас ажил хөдөлмөрт зургаж өөрсдөө үлгэрлэн хүмүүжүүлсний ач гэж багтаж суна. Тэг манай аав одоо насара нэгдлийн адуу малсан. Тэгээд аймгийн аварга гадуурчин тухайн үедээ манай аавын болж исэн болцол нь 100 гүнээс 100 унаг авч тэгж аймгийн аварга болж исэн. Энэ нутагт бол манай аав хамгийн дөрөвд аймгийн аварга болж исэн. Бас манай ээж бас аймгийн аварга сайлч юм л дээ. Тий. Жинхэнэ удам байна. Тий. Тухайн үед бид нарыг аварга гэдэг цөөхөнч байсан юм бас аваргын хүүхдүүд аваргын хүүхдүүд гэлтэй. Өнөөдөр та бас аавынхаа амжилтыг ахиулж улсын аварга малчин гэсэн энэ сайхан цолонд хүрлээ шүү дээ. Тий. Манай ээж аав хоёр яг л энэний төлөөл ажиллаж амьдарч ирсэн юм бол ус орондоо хийж үтгэж ирсэн. Тэг чи ер нь алтны дэрэгдэх гол шаарддаг гэдэг гэрээ бол бит хоёр бол аав ээжэд мань ажилласаг учраас ийм амжилтанд төрөх ер нь эхлэлийг минь тавьж гисэн гэж ижи аав нартаа баярлж байна. Аав ээжтэйл их баярлж байна. Миний аав ээж бол маш их хөдөлмөрч нэгдэлт олон жил мал болсон. Хөдөлмөрийнхөө үр шимийг бас хараха үзэж чадаагүй ч гэсэн би одоо баг хүн ингэж дутуу үлдээсэн хөдөлмөрийн үргэлжлүүлж гүйцэлдүүлэхийн төлөө ингэж хөдөлмөрлж байгаагаар бахархаж байна. Юуны аав ээжтэйл их баярлж байна. Таны аав ээж одоо малчин хүмүүс яг энэ малчин хүмүүс эсвэл ерөөсөө л энэ улс энэ гол орхондоо малах уугаа малж ил хөдөлмөрлж ясан нутаг орондоо нэр үндтэй тийм хүмүүс байсан. Монгол малчны хүүхэд 3-4 наснаас эхлэн аав ээжийнхээ ажилд туслан өөртөө тарсан хөдөлмөр эрхэлж хүмүүждэг. Энэ хэрээрээ эрт хэрсүү сууж чирэгжиж төсвөр төвчээртэй нэгэн болж хүмүүждэг үлээ. Өнөөдрийн төрсэн улсын аварга малчид бүгд л бага наснаас эхлэн аав ээжийнхээ заснаар мал малж эхэлсэн талаараа хуучилсан. Монголчуудын хүүхдэд хүмүүжүүлэх гол арга нь үглэж ярихаас илүүтэй өөрийн биеэр үлгэрлэн хүмүүжүүлэхэд байдаг. Өнөөдөр ч энэ уламжлал тасарсангүй хөдөөгийн малчин жаалууд урдийн адил дэг жайгаараа морин дэлдээр өсөж хүмүүжиж явна. Цагаан сар